Хэн нь зомби вэ? Энд харагдаж байгаа 3 хүний нэг нь зомби. Та зөв хариултыг олж чадах уу? A хүн үү, B хүн үү, C хүн үү? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн түүхтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь нь зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол A хүн. Бидний харж байгаачлан түүний хөл солигдсон байна. Энэ нь хэвийн бус үзэгдэл учир тэр бол жинхэнэ зомби. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой бичлэгүүдийг өдөр болгон үзэхийг хүсвэл YouTube дээр Ноён Ногоон, Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад өдөр бүр цоо шинэ бичлэгүүдийг хүлээн аваарай.